Зам тээврийн нийт төслийн 99.7% нь жолоочийн буруугаас буюу өөрөөр хэлбэл хурд хэтрүүлснээс болдог гэсэн судалгаа бий. Ослын улмаас гэмтэж бэртэх, цаашлаад нас барах тохиолдол жил ирэх тусам нэмэгдэж байна. Осол дөрчиж байгаа тохиолдлын нийлээдг нь хүүхэд байдаг. Тэгвэл Баянгол дүүргээс сургууль орчмын явган хүний гарц дээр камер жуулах ажлыг анхудаа хийж эхэллээ. 2020 оны байдлаараа 2718 хүн зам тээврийн ослд өртчээ. Үүний 1390 явганаар замын хөдөлгөөнд оролцож байсан иргэд байх юм а. Энэ нь явган зорчигч гэхээс жолоочийн буруутай үйлдэлс болдог нь их гэнэ. Тээврийн цагдаа албанаас зам тээврийн ослтой холбоотойгоор яарад яах вэ? Нэг хором зэрэг жолооч нарт хандсан аяныг зохиодогч төдийл үрдөнгүй байгаа юм. Осол гаргасан жолооч нар осол гаргаа зогсохгүй. Осол усан газраас цогтох байдалд нилээдгүй байдгаас иргэд хохироод үлддэг байх юм. Ялангуяа хүүхдүүд энд илүүтэй өртдөг байна. Өдрийн байдлаар тий одоо дөрвөн сургууль дээр гэмтэргээс урсан сэргийлэгч зөвлөлийнхөө хүрээнд шууд энэ машины дугаар илрүүлэгчтэй ийм камерыг бол байршуулж байна. Энэ камерыг үе шаттай одоо энэ эрсдэл бүхий сургуулиудад бол цааш нь байршуулна. Өдөр шөнийн алинд ч бичлэг хийх уг камерыг явган хүний гарц дээр тавьж байгаа нь анхны тохиолдол болж байна. Үүнтэй ижлээр Баянгол дүүргийн 40 46 141-р сургууль дээр тавиад байгаа бол цаашлаад эрсдэлтэй орчинтой гэж үзэж байгаа 19 38 22 зэрэг 7 сургуулийн орчинд тавиха төлөвлөж байна. Эзэнгүй хэрэг ослыг илрүүлэх бүрэн болцоотой. Одоо ер нь бол иргэд маань яг гарцсан дээр бага насны хүүхд мөрөгчлөөр харахаар жолооч нь бууж ороод аваад машиндаа суулгаа аваа авчдаг. Гэтэл хүмүүсийн ерөөсөө ойлголцоор бол дандаа гинтлийн имлэг явж яах гэж бодлоо. Гэтэл хүүхдийг суулгаж авч яваад 2-3 буудлын цаана аваачаа буулгасан. Алаасанд нэг та 10,000 төгрөг хийгээд бүлдээсэн юм харамсалтай ослууд бүрт бүрдчихсэн. Баянгол дүүргийн 13 дугаар сургуулийн хувьд энэ жилийн тухайд 3,140 хүүхэд суралцж байна. А хүүхдүүдийн хувьд хэм бол сургуулиасаа гараад гэртээ харих замдаа одоо сургуулийн хашаанаас гараад шууд төв зам руугаа ортог нь бол хамгийн эрсдэлтэй ийм орчин болоод байгаа юм. Баянгол дүүргийн хувьд ийм эрсдэл бүхий 11 сургууль байна гэж байна. А хэдийн энд эскул полиция ажиллаж байгаа ч гэсэн одоо жолооч нар эскул полицийн одоо шаардлагыг хүлээж авдаггүй тохиолдол их байдаг юм байна. Сургуулийн орчмын явган хүний гарт дээр камер суурилж өгөөч их хүсэлтийг 13 дугаар сургуулиас өөрөөхөө дүүргийн иргэдийн төлөөлөгчдөд уралт тавьсан байх юм. Ингэснээр иймэрхүү ажил хэрэг болж байна. Камерын бичлэгийг сургуулийн болон тээврийн цагдаа албаны серверт холбож өгсөн байна. Ингэснээр ямар нэгэн осол болоход аль аль талдаа дүрсэн бичлэг зэрэг хөрөх боломжтой гэнэ. Эсвэл полицатай байсан байгаагүй жолоочны хариуцлыг одоо давхар хянаж мөн одоо хариуцлыг тооцох дээрэс нь хүүхдүүдийнхээ аюулгүй байдлыг бол одоо эрсдлээс хамгаалж агаад одоо бүрэн эзэмшж байна гэж хэлж байна. Энэхүү ажлыг тус өргийн гимт хэрэгээс өрсөн сэргийлэх ажлыг зохиох зөвлөл болон тээврийн цагдаагийн албад замын цагдаагийн газартай хамтран зохион байгуулж байна.